Аа, за. Ой дөө. Анхаар нохойтой гээд бичиг хараагүй юу? Аль энэ үү? Энэ дотроо юм байна штэ. За. Тэгвэл намайг бизнес суулчаад орж ирэхдээ гадна наач. Юун бизнес болох? Тэгээд ахын нөгөө гурвыг чинь ганц ганц л зуугаад. За орё, наадах авч. За би ийш харж. Орчих гээд байг. Аа за. Хей, наа чи юу юм бэ? Мандал та. Гөө нөгөө ба. Хей. Дүү жоохон завгүй явсан үгүй юу? Гайгүй. Тэгвэл жаахан ахтайгаа юм хэлцнэ. Ахаараа арай хэлэхгүй байгаа үстэй. Хей, наа гутлаа. За. Аа, буцаагаад өмс өмс. Аа. Хоол хийх гэж байгаа юм уу? Аа тий хийх гэж. Ямар мундаг юм бэ? Чи юу хийдэг ингэж? Инфлюенсер гэсэн худалдагч юм уу? Хүргэлт нь 7-оос 21 хоног алхаж очиад авчээ та авч штэ. Хөлөө ачаа суухаар ингэж үтсэн чи нээрээ. Хай янзын хоол байлаа. Хай яах гэж гэрээ цэвэрлээрэй. Тэгснэ. Бэлгээ англиар баахан үг хэлж байсан. Зөөгч one clean water. Эргээд харахад би шууд өөр ширээ зууж байгаа. Шинэ жилээр аялын эрхээр шагнуулаад торгиж уугаад агсан тавиад маргааш нь халагдаа. Эрхчгүү ажилчгүй. Модны цаана хүн инээгээд буцаад явж байсан чинь хүн хараад байгаа юм шиг санагдаад. Хай, энэ гэрэл яагаад наа? Хай хай. Чи энэ манай бацаан зүүнийг салгадаа. Чамд бэлгээ дугаар нь байна уу? Байхгүй штэ. Аа, өмхий. Хой нээрээ. My Mobi багц шинэчлэгдэж багцаа өөрийн хэрэгцээндээ тааруулан өөрөө угсарч сонгох боломжтой болсон шүү дээ. 25 ГБ-аас дээш дата авбал Voo кино сан сонсын хөгжмийн стриминг, Mobi Life амьдралын даатгал мөн 5G интернет дагалдана. Хэрээний эрхээ бүх сүлжээнд хязгааргүй, сүлжээндээ хязгааргүй эсвэл эхний 3 минут үнэгүйгээр сонгож бүрдүүлнэ. Багцаа солих бол Mobicom app-ийн багц солих цэсээр мөн 22 22 болон салбараар хийж болно. My Mobi шинэчлэгджээ. Өө шинэ хүн. Энэ танай найз уу? Тийм ээ, манай найз. Аа? Наа чи яа гээд ах гээд буугаад очсон чи. Нэг том нохой сахалтай залуу хоёр газ машинаа суугаад зогссон юм даа.